Альбансын хүн амын англи хэлний мэдлэгийн түвшин нь хөрөнгө оруулалт, гадаад худалдаа, аялал жуулчлал зэрэг эдийн засгийн гол салбаруудыг дэмждэг байна. За ялангуяа хойд Европын цөөн хүн амтай экспортод суурилсан эдийн засгийн орнуудын хөгжлийн нэг түлхүүр нь англи хэл болох нь судалгаагаар батлагдсан байна. Тэр англи хэлийг хэр сайн сурах нь хүний хэд наслахад, хүний хэрхэн амьдрахад нөлөөлдөг гэвэл үзэгч та итгэх үү? Инээтэд юм шиг, итгмээргүй юм шиг ийм одоо сонсогдож болох ч гэсэндээ ийм судалгаа олон улсад байдаг байна. Тэгэхээр англи хэлний ач холбогдол хүнд нөлөөлөх нөлөөллийн талаар ярихаас өмнө эхлээд үзэгч та бүхний анхаарлыг шог зураач, соёлын гоцтгэлтэн цогт байрын зурсанд зурагт хандуулъя. Та бүхэн энхүү зургийг харж байгаа хос хүлэгтэй бол хол давхна гэсэн ийм гарчигтай энэ зураг бол яах аргагүй нь ойрын өдрүүдэд Монголын нийгэм олон нийтийн анхаарлыг татаад байгаа энэ англи хэлний сургалт сурахтай холбоотой англи хэл сурах нь монголчуудад Монголын одоо иргэдэд ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг маш одоо дончтойгоор маш мэдрэмжтэйгээр оновчтойгоор илэрхийлсэн ийм зураг болох нь харагдаж байна. За үнэхээр англи хэл сурах нь үнэхэрийн англи хэлтэй болох нь хол давхахад ус орон хөвчөд нөлөөлдөг. Тэгвэл үнэхээр англи хэлийг хоёрдогч хэл болгон сурсан сурахтаа маш сайн сурсан орнууд үнэхээр хөгжиж чадж байгаа юу? Үнэхээр дэлхий дээр хол одоо явж давхиж чадж байгаа юу гэдэг асуулт мэдээж урхан гарнаа. За энэ асуултанд хариулахын тулд эхлээд үзэгч та бүхний анхаарлыг англи хэлний мэдлэгээрээ өндөрт ордог. Өөрөөр хэлэх юм бол хоёрдогч хэлийг англи хэл болгон сонгоод энэ хэлээрээ маш сайн ярьж байгаа одоо ус орнуудын үзүүлэлтийг харуулж байна. Дэлхий дээр бол маш олон орн англиар ярьдаг. Төлөх хэл нь англи хэл болсон энэ орнуудыг хасаад үлдэж байгаа орнуудын англиний мэдлэгийн түвшингийн үзүүлэлтийг харуулж байна. Шараар зурсан одоо хэсэг бол тухайн улсын англи хэлний мэдлэгийн түвшинг илэрхийлсэн ийм үзүүлэлт байгаа. Нэгээс эхлээд 5 хүн харж байгаа. Одоо 9 хүртэл ийм улсууд. Энэ бол яхааргүй мэдлэгийн түвшингээрээ дээгүүр бичигдэж байгаа. За энэ улсуудтай энэ улсуудын өрсөлдөх чадрын үзүүлэлтүүдийг 5 хүн харж байна. Өрсөлдөх чадрын үзүүлэлт нь яг өрсөлдөх чадвар гэснийхээ ард бол бичигдэж байна. Ер нь энэ улсууд дэлхий дээр өрсөлдөх чадвараараа ямар байгаа юм бэ гэдэг энэ үзүүлэлтийг 5 хүн харж байгаа. Тэгэхээр яхааргүй өнөөдөр дэлхий дээр англиний мэдлэгийн түвшингээрээ тэргүүлж байгаа улсаанууд өрсөлдөх чадрын хувьд ч гэсэндээ дээгүүр бичигдэж байгааг 5 хүн энэхүү графикаас бас харах боломж бол харагдаж байна. Тэгэхээр тухайлх юм бол Сингапур улсыг нэрлэж болно. За Сингапур улс бол англи хэлний мэдлэгийн түвшингээрээ 2 дугаарт бичигддэг дэлхий дээр. Гэтэл энэ улсын өрсөлдөх чадрын үзүүлэлт бол та бүхэн харж байгаа дэлхийн хамгийн өрсөлдөх чадвартай орнуудын нэгт бичигдэж байгаа ийм үзүүлэлт байна. Тэгэхээр англи хэлний хүн амын дунд мэдлэгийн түвшин хийгээд тухайн улсын эдийн засгийн нийгмийн одоо үзүүлэлтүүдийн ихтгэж байдаг энэ өрсөлдөх чадвар бол яхааргүй хооронд хамааралтай болох нь харагдаж байна. За тэгвэл хүн амын дундх англи хэлний мэдлэгийн түвшингээр доогуурд бичигддэг бас орнуудын өрсөлдөх чадвар юу ямар байгаа вэ гэдэг мэдээж асуулт урган гарна. Тэгэхээр хамтдаа энэ мэдээллийг харцгаая. За мөн ялгаагүй англи хэлний мэдлэгийн түвшингээрээ сүүл мушигдаг ус орнуудын үзүүлэлтийг та бүхэн харж байна. 100-аас хойшоо жагссан энэ орнууд байгаа. За энэ орнуудын өрсөлдөх чадвар ямар байгаа гэх юм бол мөн ялгаагүй 100-аас хойшоо болох нь харагдаж байна. Тэгэхээр ус орны хөгжилд, ус орны дэлхий дээр байгаа энэ өрсөлдөх чадварт яхааргүй хүн амын дундх англи хэлний мэдлэгийн түвшин ямар чухал нөлөө үзүүлж байгаа нь энэхүү графикаас харагдаж байна. Дэлхий дээр байгаа мэдлэгийн сангийн агуулгыг аваад үзэх юм бол 90% нь англи хэлээр бүтээж би боловсруулж шинжилж байгаа. Тэр өнөөдөр дэлхий дээр 1.5 тэрбум хүн англи хэлийг төрөлх хэл болгон ярьж, дээрэс нь 1 тэрбум орчин хүн бол энэ хэлийг хоёрдогч хэл, гадаад хэл болгон одоо судалж байна. Англи хэл бол яах аргагүй дэлхийн хэмжээнд хамгийн өргөн хэрэглэгддэг ийм хэл болох нь харагдаж байна. Тэгвэл хүн амын дундах англи хэлний мэдлэгийн түвшин өөрөө эргээ тухайн улсын хөгжилд маш чухал нөлөө үзүүлдэг гэсэн ийм судалгаа байдаг байна. Энэхүү судалгааг бол Кристофер Маккромик хэмээх эрдэмтэн одоо судалж, за мөн энэхүү судалгаа нь бол Harvard Business Review сэтгүүлд бол нийтлэгдсэн байдаг байна. Яах аргагүй энэ англиний мэдлэг нь төвшин хүн амын дундах хүний нөөцтөх энэ мэдлэгийн түвшин бол тухайн улсын эдийн засагт маш чухал үр гүйцэтгэдэг. Өөрөөр хэлбэл гадаадын шууд хөрөнгө оруулалтыг татхад нөлөө үзүүлдэг. Дээрэс нь улсын хөгжлийн бас нэг гол чухал үзүүлэлт бол гадаад худалдаа, экспортын одоо үзүүлэлт, экспортыг дэмжихэд маш чухал үр гүйцэтгэдэг гэж энэхүү судлаач бол тэмдэглэсэн байсан. За мөн аял жуулчлал болон үйлчлэгээний салбарыг дэмжихэд англи хэлний мэдлэгийн түвшин маш чухал үүрэгтэй гэсэн ийм судалгааны үр дүн үзүүлэлтийг бас танилцуулсан байна. За мөн үүнээс гадна нэг сонирхолтой энэ судалгаанд дурдсан зүйл гэх юм бол яхаа аргагүй Монгол улстай илүү хамаатай. Тэгэхээр хойд Европын орнууд тухайлах юм бол одоо том биш тодорхой хэмжээний цөөн хүн амтай улс орнууд бол
эдийн засгийн өсөлтийн нэг гол шалтгааныг нэгэд аваад үзэх юм бол англи хэлний мэдлэгийн төвшин гэж энэ судлаач мөн тэмдэглэсэн байсан. Тухайлхын бол Швед улсыг нэрлсэн байсан. Тэгэхээр Швед бол яхааг бусад улстай харьцуулахад том биш улс. Дээрэс нь харьцангуй цөөнхөн амтай. Дээрэс нь мөн экспортод тулгуурласан ийм улсын эдийн засгийн хөгжлийн нэг гол үзүүлэлт, нэг гол түлхүүр хүчин зүйл нь бол яхааг англи хэлний мэдлэгийн төвшин гэсэн ийм судалгааны үзүүлэлтийг танилцуулсан байна. Тэгвэл энэ үзүүлэлтээр Монгол улс ер нь хаана яваа вэ? Өөрөөр хэлбэл Монгол улсын англи хэлний мэдлэгийн төвшин ямар байгаа вэ гэдэг асуулт мэдээж урган гарнаа. Тэгэхээр үзэгч та бүхэнд улс орнуудын хүн амын дундах англи хэлний мэдлэгийн төвшин харьцуулаад индексжүүлсэн үзүүлэлтийг харж байна. За өмнө нь бол яа харахгүй одоо бидний өмнө дурдсан орнууд бичигдэж байсан бол Монгол улсын хувьд хэм бол дэлхийн 100 гаруй орноос бол 72-т бол бичигдэж байна. За инснээрээ Монгол улс бол англи хэлний мэдлэгийн төвшин доогуур гэсэн англил бол багтаж байгааг үзэж та бүхэн харж байна. За мөн бидэнтэй хамт ямар ямар улсуудаас ойролцоо төвшөнд байгааг бол харж байна. За англи хэл сурах энэ үйл явц бол Монгол улсад бас нэлээд олон жилийн өмнөөс эхэлсэн байдаг. Тухайлх юм бол 1997 онд бүх шатны боловсролын байгууллагад англи хэл судлах эхлэлийг тавьсан. За мөн 2008 онд англи хэлний боловсролын үндэсний 2 дахь хөтөлбөрийг бол анх одоо баталж ирсэн юм байна. Өөрөөр хэлэх юм бол энэ бүх шатны боловсрол гэдэг байгаа зүйл англи хэлийг оруулах эхлэлд бол бараг 30 гаруй жилийн одоо 30 орчим жилийн өмнө бол тавигдсан. А гэтэл Монгол улсын мэдлэгийн төвшин англи хэлний энэ чадвар мэдлэгийн төвшин бол одоо хүртэл доогуур байгаа нь л харагдаж байна. Өөрийн их хэлнээс гадна бусдын хэллийг төрлөх мэт эзэмсэн байх бол монголчуудын хувьд бол цоо шин зүйл бол биш. Хэрвээ бид нар богд хаан тусын төр зүтгэжсэн төшмдийн хэлний мэдлэг ямар асуудал хариуцаж хэдийн хэмжээний ус орнтой харилцажсэн ямар хэлний төвшөнтэй байсан хүмүүс төрд ажиллажсэн бэгээд аваад үзэх юм бол наад зах нь Монгол бичгээс гадна манч хэлтэй, хятад хэлтэй, шаарлагтай тохиолдолд Орос, Япон, Англи хэлтэй, Франц хэлтэй төрийн түшээд байсан. Тархины хөгжил гэдэг чинь одоо нэг зүйлийг сурангуйтаа нөгөө зүйлийг мартдаг тийм процессор тархи ажилтгүй шүү дээ. Тархи хэдий олон одоо мэдээллийг аван тэр хэмжээгээр тархинд зам үүсч идэг. Тэр олон зам бид нар үүсгэжл байх тусам тэр танин мэдхүү мэдлэг тийм буцаагаад өсч идэг. А нөгөө талаас хоёр хэллийг хүүхдэд бол ер нь хоёр хэллийг сурах тэр чадвар бол маш өндөр байдаг. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуулиуд доторх ер нь англи хэл ямар байдлаар зааж байгаа вэ? Энэ мэдээллийг хамтаа харцгаая. Тэгэхээр одоогоор бол Монгол улс 5 дугаар ангиас эхлээд дийлэнх ерөнхий боловсролын сургуулийн хувьд бол англи хэлний хичээлийг зааж байгаа. Ингээдтэй 7 хоногт 2-оос 3 цагийн хичээлийг бол зааж байна. Анги дэвшхийн хэрээр англи хэлийг сонгон судлах хичээл байдлаар бол явдаг юм байна. Тэгэхээр энэ өөрө хангалттай байгаа юу гэдэг асуулт мэдээж урган гарна. Ер нь дэлхийн улс орнууд өнөөдөр англи хэлийг ямар байдлаар зааж байгаа вэ? Хэдэн наснаас нь эхэлж зааж байгаа вэ гэдэг мэдээлэл мэдээж одоо олон хүний анхаарлыг татаж байгаа. Дэлхийн улс орнууд ялангуяа хөгжиж байгаа улс орнуудын хувьд хэм бол нэлийн одоо бага наснаас нь англи хэлийг заах энэ чиг хандлага бол харагдаж байна. Үзэгч та бүхэн инфографикаас харж байгаа манай бүс нутгийн буюу өөрөөр хэлэх юм бол Азийн энэ бүс нутгийн хувьд дээрэс нь өнөөдөр дэлхий дээр маш эрчтэй хөгжиж эдийн засаг нь маш хурдтай тэлж байгаа улс орнуудыг харахад бол одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын нэг болон нэгээс 3 дугаар ангиас нь эхлээд бол англи хэлийг заадаг болох нь бол эндээс харагдаж байна. 11 наснаас доош насанд илүү шинэ хэлийг зааж, тэ шинэ хэл суралцах процесс өндөр байдаг. Яг тэгвэл одоо хүүхэд 11 наснаас эхлээд бэлгийн божлын үе эхэлдэг буюу өсвөр нас руугаа шилжилтийн үе рүү орж эхэлдэг. Энэ үед нөгөө өөрөө өөрийнхөө би хин бэ, би юу юм бэ гэдгээ илүү сайн ойлгож мэдээд нөгөө талаас ичих булчирхаанууд ажиллаж эхэлнэ. А тэгээд бие барих процесс үүснэ. Тэгэхээр олон улсын судлаачдын тэмдэглэж байгаагаар ерөнхийдөө энэ англи хэлний мэдлэгийн төвшин гэдэг зүйл бол улсын эдийн засгийн хөгжилд маш чухал хүчтэй нөлөө үзүүлдэг. Үүний дараа бол хүний амьдралын чанар гэдэг зүйлд маш хүчтэй нөлөө үзүүлдэг. Өмнөд үрдсэнчлэн хүн насч дундаж наслчийн тухайн асуудал дээр хүн хэд наслах вэ? Илүү урт наслахад эрэг нөлөөтэй гэсэн ийм судалгаа бол байна. Өөрөөр хэлэх юм бол англи хэлний мэдлэгийн төвшин өөрөө хүний орлогод нөлөөлдөг. Орлогоор дамжаад хүний амьдралын чанарыг дээшлүүлдэг гэсэн ийм гаргалгаа, ийм үр дүнг бол судлаачид тэмдэглэж байна. За мөн үүнээс гадна олон улсын хөдөлмөр зууч болон хүний нөөцийн мэрэгчлүүдийн дунд явуулсан судалгаагаар англи хэлтэй ажил хайгч бол англи хэлний мэдлэг бага одоо ийм ажил хайгч хүнтэй харьцуулахад ойролцоогоор 30-аас
50 хуваар өндөр цалин авдаг гэсэн ийм бол мэдээлэл өгд юм байна. За үнэхээр англи хэл өөрө тухайн улсын эдийн засгт нь хувь хүнд нь эрэг нөлөөтэй юм бол англи хэлний мэдлэгийг яаж дээшлүүлэх вэ гэдэг асуулт мэдээж урган гарна. Тэгэхээр судлаачид ер нь англи хэлний мэдлэгийн түвшин өндөр улс орнуудыг судалж үзээд нийтлэг хоёр шинж байгаа нь бол одоо ажигласан байна. Тэгэхээр англи хэлний мэдлэгийг дээшлүүлэх хамгийн одоо оновчтой үр дүнтэй арга зам нь бол нэгдүгээрт англи хэлний багшийн ур чадварыг дээшлүүлэх бэлтгэх. За энэ чиглэлд хөрөнгө оруулалт хийх нь маш чухал гэж үзсэн. За нөгөө талд бол сургалтын маш сайн одоо хөтөлбөрийг боловсруулах нь бол оновчтой үр дүнтэй аргаа гэсэн ийм судалгааны үр дүн мөн одоо судлаачид танилцуулж байна. Тэгэхээр ойрын өдрүүдэд англи хэлний сургалтын холбоотой асуудал олон нийтийн анхаарлыг татаж байгаатай холбоотойгоор их хэлний тухай асуудал үндэсний дархлаатай холбоотой тусгаар тогтнолтой холбоотой асуудал маш ихээр бол яригдж байна. За Монгол улс хүчтэй байх, Монгол улс дархлаатай байх, Монгол улс оршин тогтнох гол үндэс бол яхаа аргагүй Монгол хүн. Монгол хүн дундаа мэдлэгтэй, чадвартай, дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн Монгол хүн бол нөгөө яриад байгаа Монголын дархлаа, Монголын баталгаа. Тэгвэл энэ Монгол хүнийг бий болгох ийм хэмжээний дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн дэлхийн хэмжээний хүн бэлтгэх хүнийг бий олгох хамгийн гол нэг хөшүүрэг нь яхаа аргагүй гадаад хэл тэр дундаа дэлхийн хэл гэж яригдаг англи хэл гэдгийг мартаж болохгүй юм аа.